Medical Media Man үзүүлж байна. Бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe хатарх хавтгийг мартаарай. Бичлэгэндээ орцгоё. Энэ маань эхлэхэд өөрөөсөө төрж байгаа нэг хүүхдийн зураглалаар эхэлж байгаа. Мэдээж 4-9 орын төрж байгаа хүүхдөө бол манай анемийн гол дүр. Харин энд харагдж байгаа өвөө бол хаан гэж байгаа. Мань хүн болохоор хааны удмын хүү болж төрсэн 13 дугаар хүнтайж. Мань хүний үзүүлэлтүүдийг харуулсан чинь усны шидэн бүр эс гэж явдیں۔ Лимиттэй хэр хүртлээ хүчтэй болох гэсэн чинь бүр хязгааргүй гээд. Тэгээ бүх хүмүүс бүр шоконд ороод ямар хүчтэй хүн төрчөө мөрчөө авиастай хүмүү гээл. За үүнээс хойш 6 жил өнгөрчээ. Мань хүн 6 настай баахан эмэгтэй хөгжлүүлэгчтэй болчихсон байдаг. Мань хүн тэгээл үзүүлэлтүүдээ ирээд би хязгааргүй хөгжих боломжтой гээл. Болохоор мань хүнийг ийм ухаан суудсан байгаад нь гайхаал. 6 нас хүүхдүүд чинь зүгээр багад манай эзэн гээл. Тэгэд үжсэн чинь хоёр ах нь дуудуулж ийн гэж шүү. Мань хүн бүр насантай баймаргүй хүндэтгэлтэй харьцаал. Тэгэд мань хүнд бэлэг гээд нэг сэлэм авчирч өгч гинөө. Энэ сэлэм нь болохоор зөвхөн өөрийнхөө эзэн болгосон үнэлсээ хандна. Эзэн болж чадахгүй бол тэгэл өөрсдөө үхдэг гэж байгаа. Зүгээр австаа навчраад өгч байгаа хүн зүгээр хөсмөсөн гарчсан. Ямар хайж байгаа гэсэн харахад л нилээн эвгүй сэлэм гэдэг мэддэг. Ордны коридороор явж исэн чинь нэг үйлчлэгч нь нийгэм гуйгч наа. Юу гуйч нэс чинь чөлөө гуйж байгаа. Ясмагс чинь төрсөн нутгийнх нь тосгон нь үер тавтаад бүр бодоо болчихсон байна гинэ. Тэгэд минь хүн чөлөө олгодог. Ээж нь болохоор тэр тосгонд бэд юм бэ. Тэгээ ээжтэй цуг нэг байшинт амьдраарай гэж хэлдэг. Тэнд тэгж баярлаж уйлал. Тэсний дараа тэр тосгоныг худалдаж авъя гэж байгаа. Худалдаж авахын тулд 700 мянган рийн хэрэгтэй. Тэр мөнгө нь ядж хагаад маш их мөнгө. Бүр угсаа заламжлагч мөнгөө ашиглаад тэгээд нийт 500 мянган рийн л хөдөлгөж чадна гэдэг. Тэгэд аргагүй ихэнд хаанаас өгсөн бэлгийг хөдөлтөж хаар болж байгаа. Тэгээд нөгөө сэлмэн аваад явах чинь явах гэтэл нөгөө нэг ах нь наа сэлмэн авч болно. Гэтэ битгий ашиглаарай гэж анхааруулдаг. Энэ ах нь болохоор дүүдээ сайн юм шиг байна. Нөгөө ах нь болохоор шалгаж үзээл нэг буруу гарын хүн ч юм уу юу гэх юм. За тэгээд нөгөө тосгонд ирсэн чинь тариалан мариулан будаа болчихсон бүр үер тавчсан бүр хаанаас илгээсэн өгч байгаа хоолоос чинь ус шахуу бүр заваан шүл үйждэг бүр муутчихсан. Хоолыг хариуцж байгаа гэдэг далаан дээр бичиг хувцастай нэг гай байгаа байхгүй юу? Тунтаас нь хоолныхын мөнгөний завшаад бүр нохоон бааснаас ч илүү 7 дор хоол өгөөд байгаа. Хүн уурлаал тэгээ нөгөөдөг чинь жоох хүүхд мөгдөж басж байгаа л мань хүн нөгөө нэг сэлмич нь өдөртөө тэгэлдэг. Нөгөө сэлмич бас нэлээд хүчтэй идэв юм аа. Тэгж байгаа л нэг ашиглаж байгаа нөгөө нэг далаан дээр бичиг устаагаар чинь толгойн тастай ачиж байгаа. Дараа нөгөө өмстэй цуг газрын бүр нүхлээд ёроолонч бүр харагддаггүй байдаг. Нөгөө нэг дайруулжсэн хүн чинь тэр хүүхэд биднийг алхан малхан гээл нэг хүн хэлсэн чинь нөгөө хүн бүр шүд мань хүний үрдэн мөн сөгдөөд 13 дугаар хүн тааж байна бүгд өвдөг сөгдгээл. Тэгэл мань хүн нөгөө хүнд нь юу болсныг бүгдийг нь хэлдэг. Ойлгохтой бүрэн хэмжээний хоолоор хангаж өгмөг гээл. Саний туслал нь болохоор ахыг нь туслал байсан байгаа юм л та. Нөгөө нэг сөрөөд идэг нэг ах нь байгаа гэсэн шүү дээ. Тэр нь болохоор тижээр амтныг улам зэрлэг болгоцсон уу гээл. Энэ болохоор нөгөө нэг хаан чинь миний өгсөн бэлгийг зарлаа гэж уурлахын хооронд дээрэмчдээс тэр газрыг хамгаалж гарсан байна. Мундаг байлаа гэд тэрийг нь угаасан мань хүн мэдээл тэмүүлэл хийсэн. Гэхдээ тэрийг зүгээр тохиолдол байсан гэж л өнгөрдөг. 2 дугаар анги маань эхлэхэд дөрөс өөрний хот руу шилжнэ. Энэ хотыг соёлын төв гэж байгаа. Мань хүн туслагтайгаа гадуураас хийсчээс жагаад соёлын төв рүүгэнд орж ирдэг. Тэгсэн нэг ягавстай охин дуулж байна. Мань хүн дуугийн хүндэлж алмаар нь сонсоол. きっと真面目な子なんだろう。 Хэдүүжин чинь нөгөө охиныг чинь хэдэн тахаа юм оролдоод аав хөөрийг хэзээ төлөх чинь сквал биерээ төлөх юм гаж юм яриад. Тэгэхээр мань хүн юу гэж тэсвдээ шууд очиол. Мань хүнийг бүр барьж авах гэтэн хаанаас ч юм нөгөө нэг сэлмээ гаргаж ирээд нөгөөд чинь айлгаад явуулцдаг. Тэгээд дахиад нэг юм болвол бидний рүү залгаараа гэд эзэнд нь нэрийн утсаа өгсөн чинь хунтааж гэдгийг сонсоод хүмүүс гайхаал. Тэгээд бас нөгөө охины чинь сар болгонд би чамд 26 рийн өгнө гэж хэлдэг. 10 рийн гэдэг чинь л тэгэл нэг хүний бараг сарын цалин гэж байгаа. За тэгээ гаднаас Хенри гээд ахнан гараад ирнэ. Энэ болохоор мань хүнд сайн нөгөө нэг ахын штэ. Фильмийг эзэмшсэн гэдгийг сонссон гээл. Бүхэн хүүхдүүдийнх нь ээж нь бүгдээр өөр гинэ. Ганцхан эцэгтэй. Харин нөгөө нэг муу ах нь байгаа штэ. Тэгээд энэ Хенри ах нь хоёр нэг ихээс төрсөн. Дараа мань хүн нөгөө сэлмээ гаргаж ирж харуулаад
Мань хүн алга болгоод гаргаж ирээд исэн шүү дээ. Яг өндөө болохоор нөгөө нэг сэлмээ жижигрүүлээд хамцуунтаа нугаа гаргаж ичсэн мэлээ. Нөгөө нэг дээрэмч чинь өвдөг сүгдөөл уучлалтгүйгаал үүдэнд зогсоол нөгөө нэг бүдүүн чинь мөр төвчээргүй. Мань хүн ч тийм зиндааны хүмүүстэй яаж уулзах вэ? Тэгээд үдшилэг ч юм уу мань хүнтэй бүр уулзахаар ирсэн баахан хүмүүс байдаг. Нөгөө нэг хөт чинь наад чинь юу гэдгийг асуудал нөгөө нэг хараалтаа сэлэм гэдгийг хэлж байгаа байхгүй юу? Нөгөө нэг хүмүүс чинь гайхаал нэг гай наад чинь зүгээр тоглоом сэлэм гэж хэлхийг сонсон нөгөө нэг сэлэм нь уурлаад бүх хүмүүсийн баг ингээ бүгднгийн өвхөлтэй нүур тулуулдаг. Тэгэл жинхэнэ гэдгийг мэдж байгаамаа. Хүмүүс ээлжээрээ мань хүнтэй уулзахаар ирээл. Тэгсэн нэг аав охин хоёр байна. Мань хүн шууд харангуйтаа наад чинь чиний төрсөн охин биш вэ те гээл. Өргөж авсан юм уу? Наад чинь боол байсан юм уу гэл мань хүн бүр бүгдийг мэдчихэдэг. Нөгөө нэг хүнчдэр тийм ээ би боол байхад нь худалдаж аваад тэгээд өөрөө охин болгож байгаа гээл. Тэр өрөвч сэтгэлтэй болохоор тэр өрөвч сэтгэлийн тэгээд хүндлээд дараа манай харшид ирээрээ гээл. Бас нэг өөр аргаар мэдсэн гэдэг нь мань хүн сэлмийнхаа дарангуулахаа чадварыг ашиглахад нөгөө нэг охин эзнийг хамгаалж явдаг. За мань хүн годмаар авч идэл нэг ягавс таахтагаа таардаг. Нахан ч бас сайн хүн болтой. Гадуур явж байхдаа мань хүн нэг ном хараад тэрийгэ бодлож авсан чинь онцгой агаарын шидний ном гинэ. Харна хахна гайхаал наач мөр мянган рийн хүүн мөрн гээл. Энэ нэг амьд юм байна гээл. Нээсэн чинь нэг дотроос нэг сүнс гараад ирдیں۔ Мань хүнч тэр дайруу тэр сүнсийг гисгээдэг. Яаж мань хүн энэ номыг авах болсон бэ гэсэн чинь мань хүний үзүүлэлтэн дээр энэ номыг барьсан чинь нэмэгдэжсэн гэдэг. Тосны баг сүрүүлэхүн тулд тэр дайруу ийм сэдвэр гарсан гээл мань ах нь болсон гээл чадвартай гэдгийг хүлээн зөвшөөрж л байгаа. Энэ явдлыг харсан нэг худалдаачин хүү байна. Тэгэл мань хүнд нэг бүгс санал болгодог. Өчнөө хийсэн ч буцаж гарч ирээд исэн гэдэг. Тэгээд мань хүн зөвөд үтсэн чинь шинэ эзэнтэн мэдсэнтэн гээл. Мань хүнийг хамгаалахаа төмөр хуйгаар хуйгалчдیں۔ За тэгээд тэргээсээ буугаа авчихсан чинь нэг бүдүүн танхаа юм чинь мань хүнийг алах гад ирж байна. Тэр дээрөө нөгөө бүгд чинь шууд мань хүнийг хамгаалдаг. Яаж юм болгосон чинь мань хүн нөгөө нэг сэлэмтэйг энэ бүгд чинь холбочихсон юм гинэ. Тэгээ гадаансах дайралтыг нөгөө нэг сэлэм мэдэрдэг болохоор автоматаар хамгаалсан гэдэг. Дараа нөгөө соёлын театртаа нэрсэн чинь мань нөгөө нэг охины чинь оруулчихсан бас хитэн тахаа юмнууд бас байгаа байхгүй. Тэр нас зайлуулчаад ийм юмнуудыг дахиж битгий оруулах гэж мань хүн хэлж байгаа. Нөгөө нэг эзэнч тэр ийм юмудаас бид нар л цалинждаг мэлэнждэг ашиг болдог гэж байгаа. Тэгэл мань хүн тэгээд ашигын өмнөөс нь төлждөг. Нөгөө нэг охинч тэр миний төлөө ийм хийсэн зүйл багт нь би юу туслах уу гэдэг нь мань хүн зүгээр л дуул гэж байгаа юм л да. За тэгээ 3 дугаар анги эхлэхэд мань хүн дээр нэг зочин ирлээ гэж байна. Газар худалдаж авна штэ. Тэр газар дээр амьдарч байгаа хүмүүс нь газрынхаа эзнийг хаан шиг өмдөлдөг гэж байгаа. Энэ хүн болохоор дээд албан тушаалтай байсан байлээ. Тэгээ үеэр болоод албан тушаалын буулгаад толгойлогчоор нь төмөлсөн гэдэг. Үерийг зохицуулахаар л төмөлсөн гэж байгаа. Тэгээ ажлаа үргэлжлүүлэн хийхдээ л нэг санхүүгийн асуудал байгаа гинэ. Санхүү гаргах ёстой хүн ерөөсөө санхүү гаргаагүй. Энэ хүнтэй тэгээл аман барилдаа хийж байгаа юм л та. Тим юмд мөнгө зарцуулаад цуслан мэссэн ингээд баахан л юм ярьж байгаа. Тэгэхээр тэр болгоныг мань хүн няцаагаал хилээд байгаа. За тэгэл өнгөрлөө гэсэн чинь мань хүн бүр зөрүүлээ хилээ манай аавыг доромжлохгүй юм гээл. Эсвэл би хаан дээр бараалгах уу гэснээр тэгээд буулгаж авдаг. Энэ явдлыг харсан нөгөө хүн чинь бүр гайхаал таныг хүндтгэн бишрээ бэ таны боолтой та намайг ашиглаас юу гэж чигт. За тэгээд үжсэн чинь хаанаас дуудулж байна. Тэгэд яваад очсон чинь хаан бүгдийг нь бичгсэн байждаг. Сайн байлаа хүмүүн гээл нөгөө нэг ам барилгаар баг ялчсан гээл ирээдсэн штэ саний үнийг буулгаж авсан гээл. Тэр хүртэл мэдэнгүүтээ мань хүн гайхаал тийм хурдан тийм мэдээлэл задарч байгаа юм уу гээл. Хаан өөрөө мэдээлэл ийм хурдан хүлээж авах чадвар байх шиг л байлээ. Тэснэ нэг элтний мастер гэдэг нэг хүнийг дуудуулж байна. Өөрийнхөө наа элтийг чадварыг энэ хүн дээр заалаа гэж хэлдэг. Тэгсэн мань хүний чадварыг үзнэ гээд нөгөө хүнтэй чинь тулалцж байгаа. Энэ хүнтэй болохоор ил дээр энэ зэрэгцэх ямар ч хүн байдгүй гэж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь мань хүн илтийг нь булаагаад хаждаг. Тэгэл нөгөө илний мастер чи хэлж байгаа юм л да хаад би түүнд заах ямар ч юм баалгаа гээл. Тэр аль хэдийн илний мастрын төвшөнд хүрэхээр болчихсон байна гэдэг. Хурд хүчин жоохон хөвтгих шиг гихсэн ч ихтэй чадвараараа булаагаад авчихсан л гэж байгаа юм л да. Тэгээ жил болгон нэг тулаан тэмцээн гэх юм да тийм зүйл болдог гинэ. Тэрэнд мань хүнийг ор гэж хэлж байгаа. Тэг хаанаас чамаагүй орж олдын гинэ. Тэгээ тосгоны иргэдээс оруулахыг гэхэд жил болгон ердөө ганцхан хүн л явуулдаг гэж байгаа. Мань хүн бүр хэлчихсэн байгаа хитэн ч хүн явуулж болно шүү гэхэд
Гол нь тэр нь асуудал биш. Жил болгон бүх хүмүүс сандив цуглуулад хамгийн чухал гишүүнээ явуулдаг гэж байгаа. Ерөнхийдөө бол зардал нь их болохоор л тэгдэж идэг. Тэгэл мань хүн зардлын бие даана гэж байгаа. Дараа нөгөө охинтой худалдаачинтай ярьж байна. Нөгөө худалдаачин чинь бүх зардлын бараг аймар хямдхан болгочихсон. Танд юм чинь аргагүй штэ гэхэд мань хүн юу хүсэж байгаагаа асуугдаг. Нэг охин нь үйлчлүүлэгч болоход ордонлоо оруулж байгаагаа хэлдэг. Хэрвээ мань хүнд нэрэл таалагдсан охин байх юм бол ерөөсөө оруулъя гэж ярьж байгаа. Тэгээд нөгөө нэг худалдаачин чинь өөрийнхөө худалдааныхаа газрыг 13 дугаар хунтаач гэж нэрлэгээд бүр мань хүний бүр доор орчиж байгаа байхгүй юу? Дараа мань хүн үзүүлэлтүүдээ харсан чинь усны шидийн S нь S болчихсон байдаг. Тэгээд хайзан дээр очиод Левитхан бослог гаргасан юм уу гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь тэр даруй мэдээлэл бас хэрдэг. Чи ч бас шаргуу юм аа гээл. Тэгээд үүнийг зөвцүүлэхээр мань хүнийг явуулах юм уу гэсэн чинь мань хүн үгүй миний дуршлаг дутна хэрвээ биний үгэнд тэр зэрэгүүд нь орохгүй аа гэхэд Хенри гээд ахаа явуулахаар байж байгаа. Тэгээд чинь нэн дээр нөгөө сэлмэн мэдэгдэл ирээд нөгөө нэг бослогчд чинь дайрж байна. Мань хүнч тэр бүгдийг нь хамгаалаад тэр дөрөв бүгдийг нь ухаан алдуулцдаг. Нөгөө нэг ах нь гайхал чи өмнө нь уулзаагүй гэсэн илүү хүчтэй болсон байх шүү гээл. Гэхдээ ингээд алчхаж болж байгаа мó гэхдээ би зүгээр савчаад өөрийнхөө сэлмэнхөө хүчийг ухаан алдуулсан гэж хэлж байгаа юм л та. Дараа нөгөө худалдаачин чи ирж байна. Мань хүнч тэр үн тушаал өгж байгаа нь бүх мордыг ингээд мордын асар масар бүгдийг худалдаж авъя гэж байгаа байхгүй юу? Нөгөө нэг бослогчид чинь бүгдээрээ морьтой олчих юм бол илүү хүчтэй болно. Тэгээд ахтаа арай л жоохон ч гэсэн нэмэр болгохын тулд ингэж байгаа тэр. Нэг тэрэгтэй явж хахад хэдэн босгочод мань хүн рүү дайрагдсан шүү дээ. Босгочод мань хүнийг хулгайлах бодолтой байгаа юм гинэ. Мань хүн яаж юм сонирхлын татаад байгаа юм шиг байдаг. Тэгэл нөгөө хаа чинь мань хүнийг сайн байлаа гэж л магтаж байгаа. Хэрвээ чи хэрэгцсэн бол бид нэр сонголт хийх шаардлагатай болох байсан гээл. За тэгээд ордон дээр ирж байна. Тэгсэн чинь нэг шаргацсан цэрэг мэдээлэл хүргэхээр ирсэн байна гээл үйлчлэгч нь дууддаг. Тэгэл сайн мэдээ юу юм уу дээ юу гээл утсан чинь нилийн шархан дээр ирчихсэн мэдээж Левитагийн бүлгийнхээ ингээ бослог гаргасаа ингээд хэлж байгаа байхгүй юу. Энэ болохоор толгойлогч нь байсан юм шиг байдаг. Мань хүний мэдж байгаа мэдээ гэхдээ яг ч мань хүн 5,000 ринээр шагнаж байгаа байхгүй юу. Үнэн ч зангийг нь хүнлээ тэгээ шагнаж байгаа гэдэг. Дараа нөгөө үйлчлэгч нь нэгэн бариад ороод ирж байна. Нэг хүн надад 500 рин өгсөн тэгээд энэ хорыг танд уулгаарай гэсэн гээл. Тэг яг надад энийг өгч байгаа гэсэн чинь би таныг сурвалж чадахгүй та надад болон ээжид амьдрах байшин бэлгэлсэн гээл. Тэгээд өөрийгөө над заавалчгүй хаална гэд сүрдүүлээдсэн болохоор аваад хүрээд ирсэн гэдэг. Энэ явдлын ч гэсэн мань хүн үнэлээ тэгээд үнэн ч байсан төлөө бас 5,000 шингэж байгаа байхгүй юу. За тэгээд мань хүн бас нэг шийдвэрт хүрдэг нь би ингээд энэ хорыг уучаа тэгээд чи тэрэнд авчид намайг өгчгөө гэж хэлж байгаа байхгүй юу. Мань хүний төлөвлөгөө болтой тэгээд мань хүн сэрсэн чинь хөлүүлчихсэн сэрж байгаа тэгэл өөрийнхөө бүгднийг чадвараар бүх юмудаа айлгаж мөрлгөл. Тэгээд сэлмээрээ чиний дурсамжийг харъя гэхэд хэдэн хүмүүс тэгэл мэдээж баглал аваа явж байгаа юм л ойлгохтой мэдээлэл байхгүй. За тэгээ гарч ирээл муу нөхөн гөлгөнүүдээ гээл нэг нэгээр нь цавч шиг харандаа нөгөөдгчсэн тэгээ хүүхд мөхд гэж басж байгаа л бөөнөр алуулцдаг. Нүүнэг туслах мэдээж санаа зовсон тэгээд баахан цэрэг айрам дагуулаад хүрээд ирчихсэн байгаа. Тэгээ шаал дими тэгэл унтуулах нойрны юм уугаал тэгэл хүрээд ирсэндээ баг. Гэсэн чинь нэг хараалтай сэлэм байж наадгандаа битгий үргээл. Тэгс чинь болохоор ерөөсөө алах хүслээр тэмүүс нэг хүний шунал байгаа юм л та. Энэ шунал хэнийх вэ гэд өөрийнхөө сэлмийнхаа хүчээр нөө нэг толгойлогч руу шууд дайруулж байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээж энэ мэдээ нь таан зэнд хүрээд нөгөө нэг толгойлогч нь торхиндаа хөмсгөө тас тавчулсан гээл. Тэгээ мэдээж тэгээд мань хүн толгойлогчийн буулгаж авсан болохоор бус нь тэгэл амархан ялгчихсан. За тэгээ шүүх танхимын өмнө байна. Нөгөө нэг босгочдын талаар хурал хийж байна. Мань хаан шүү төргөн уураараа нөгөө нэг босгочдын чинь бүр удмаар нь устгах мустан гэж ярихтэн мань хүн яах вэ эсэргүүцэж байгаа. Хааны шийтгэл оноох хууль нь тийм юм байдгүй гинэ. Хэрэв хуулиасаа гадуур шийтгэл оноох юм бол хааны нэр төр нь талтай малтай гэж мань хүн хэлж байгаа байхгүй юу. Тэгээд хууль дотроо шийтгэл яасан бэ гэсэн санал хүсэлт гаргадаг. Ийм юм хийсэн 13 дугаар хутаач болох мань хүнийг ч доромжилсан гээл те. Тэгэл хамгийн хатуу ялын хуулийн дагуу онооно гэж ярьж байгаа тэр. Мань хүн бүр 6 настай тэгээд ийм шийдэмгийн цантай мань хүн бүр мэрэгэн ханхуу гэдэг цол олоодгоо. Дараа нь хаа авдаа нэг юм харуулмаар ингэдэг.
Тэр харуулж байгаа зүйл нь болохоор мань хүн ингээд бүгжигээ чадвараар өөрийнхөө автоматар хамгаалж шалдаг гэдгийг харуулж байгаа байхгүй юу? Мань хүн өөрийнхөө баатрийг сонгох ёстой юм байна. Тэгэд энэ хамгаалтыг нэвтэлж чадсан хүчтэй баатрийг өөрөө сонгоно гэж ерөөдөө ярьдаг. За тэгээд хааны ордонд ирж байна. Олны өмнө чамайг эрт төрсөн чулуусаа гэдгийг ярьсан гээл тэр тухай яриад. За нөгөө сэлмийн чинь бүр лацалцсан хүчийн бүр суллаад мань хүнийг бүр илүү хүчтэй болж магадгүй байхгүй юу? За ийхүү нэг амжилтлаг маань дуусж байна. Дараагийнхаа бичлэгүүдийг илүү урдан үзэхээс лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.